та бүхний амрыг гэрийн би халахын хангалттай тухай мэдгээсээ хуваалцах зорилгоор видео хийж байгаа. Ягаад халахын гэж онцлоод байгаа юм бэ гэхээр халах монголчууд бол одоо энэ хангалттай ихэд хүндэлж одоо итгэж бишэрсээр ирсэн. Халах монголчуудаас гадна бусад монголчууд байна л да одоо жишээ нь Бурят, Цахар, Ойрд энэ төр гэж тэ. Тэгээд хүмүүсийн зөвлснөр би энэ Бурят буу гэсэн юм да. Дорж Бандрано гэдэг хүний битсэн одоо буу судлал буюу Монголын харийн буу гэсэн номыг авч уншсан юм аа. Тэгээ энэ 28 дугаар хуудсан дээр одоо жишээ нь хан гардын тухай битсэн байна л да. Одоо халах монголчууд 13 ширхэг овоо байгуулдаг. Тэр овооныхоо хамгийн голд нь хан гардын дүрсийг тавьдаг. Тэгээд том овооны эргэн тойронд 10 жижиг овоо барьж босгох ба бүгд 13 овоо болж тэр нь буддистуудын бүх дэлхийг төлөөсн дүрслэлийн илэрхийлнэ. Өөрөөр хэлбэл овооны голын овоо нь сүмбэр уулыг төлөөлж 12 нь дэлхийн хэсэг ба твийг төлөөлнө гэсэн байна. Тэгэхээр энэ 13-ын тоон буддистуудын ертөнцийг үзэх үзэлтэй холбоотой гэж энэ хүн бичсэн байна. Тэгээ дээрэс нь шүү дээ хан гардын талаар бичсэн байна. Хан гард домгийн галт шуу халахар хан гарди гих ба хятадар пин гих ба хятадуудын ярдгаар далайн аврах том амтнаас өөрчлөгдөн төрсэн гэсэн домгтой. Энэ хан гард шууны тухай Монголын бөө мөргөлийн соёлд хожим буддизм нэвтрж орох үеэс орсон нэргэлзээгүй. Хан гард нь болохоор Монголын бөө мөргөлийн одоо соёлд байдаг шуу. Тэгээ энэ буддизмын нөлөөгөөс болоод орчжээ гэж энэ хүн дүгнсэн байна. Тэгээ бүр эргэлзээгүй гэж бичсэн байна л да. Тэгээ би бас бодчлаад энэ хүн одоо нүд байгаад сохор байсан юм уу гэж хэлмээр байна. Яагдгүй л шүү дээ. Тэр хан гард гэдэг маань болохоор эмхтэй шуу байдаг. А харин энэ хятадын фэн гэдэг бол эрэгтэй шуу. Тэгээ тэднэр фэн ван гэдэг. Фэн гэдэг нь салхи гэсэн үг, ван гэдэг нь эзэн гэсэн үг. Тэгээд салхины эзэн гэж. Одоо фэн шүү гэдэгтэй адилхан. Фэн гэдэг нь салхи, шүү гэдэг нь ус те. Тэгээд фэн ван гэдэг ийм шуу байдаг, ир шуу. Тэгээд өөрөөр бас фэн хуан гэдэг. Тэр хуан гэдэг нь бол эмхтэй, фэн гэдэг нь эрэгтэй байдаг. Тэгэд эрэгтэй шуу нь болохоор ийм урт таван сүлттэй. Тэр нь болохоор таван мах бодийг төлөөлдөг гэдэг. Нөгөө нэг шороо, гал, уус, төмөр гих мэттэй тиймэрхүү төлөөлдөг. Тэгээд ерөнхийдөө хар, цагаан, улаан, хөх, тэгээд шар өнгөөр дүрсэлдэг. Ногоон өнгөг нь ерөнхийдөө хэргэлдэггүй гэж байна. Тийм. Ийм шуу байдаг. А энийг болохоор халахын хан гардны одоо их үүсвэр мүүсэр гэж энэ хүн бурад хүн их том андуурсан байна. Тэгээд энэ шуу ивэр байхгүй. Энэ шуу ир шуу. Энэ шуунд хөх байхгүй. Энэ шуу гарта тэр ам могоо гэдэг үг барьдаггүй. Тий. Тэгээд энэ шуу одоо чинь галт шуу гэж хэлэхэд хийцүү. Яагадгүй л одоо тийм галттай холбоотой юм юу тарагддаггүй. Одоо хэрвээ галт шуу байсан бол энэ ойр хавийн мод цот ч юм уу тэр сууж байгаа юм хамгийн шатах байсан. Гэтэл тийм юм байхгүй. Тэгээд ерөнхийдөө бол одоо жишээ нь энэ бол Монголын нар цар гал гурав. Гэтэл чинь энийг одоо жишээ нь нар цар гэж хэлээд байгаа тийм толгой нэрвчсэн хүмүүс байдаг. Тэрнтэй адилхан одоо жишээ нь хан гардыг одоо жишээ нь гадаад юм, гаднаас орж ирсэн юм гэж тгийж хэлэх тийм дуртай хүмүүс их байдаг. Тэд нар нөхөр нь халахын соёлыг мэддгүү ч юм уу эсвэл зүгээр нэг тийм дайрж товтлсон л хүмүүс байх гэж бодож байна. Тэгээд энэ 13 тоо бол одоо Монгол хүнд маш их чухал учиртай байдаг. Монголчууд 13 дугаар зуунд мандан бадарсан. Ир хүн 13 мэгтэй байдаг. Ир бүү 13 шат давах ёстой. Тэгээд энэ ертөнцид даяараа 12 цаг гэж байна. Тэр 12 цагны голд буюу одоо энэ энийг одоо Монгол гэр гэж үздэг юм бол энэ хоймөрт хулган үүдэнд морь байдаг тийм үү. Тэгээд хамгийн голд гал голомт байдаг. Тэр гал голомтн дээр хан гард байдаг. Тэгэхээр энэ голд нь хан гард тавьдаг нь одоо тийм халах монголчуудын тэр бөө мөргөлийн тэр овоо дахих үедээ хэргэлдэг тийм одоо сайхан бэлэгдлийн юм байна. Тэрийг одоо хажуугаас нэг ойлгохгүй хүн одоо жишээ дүгнэж тийм юм бичнэ гэдэг бол надад бол хамгийн утгагүй санагдаж байна. Тэгээд дээрэс нь энэ Дорж Бандрановын нэр нь ч өөрөө утгагүй. Энэ зүйлийг төвдүүд дорж гэдэг. Харин монголчууд үүнийг очир гэдэг. Тэгэхээр Дорж Бандрановын өвөө ч юм уу аав ч юм уу те төвд нэр хүүхдэдээ өгсөн байна. Тийм их үл байна да. Анхаарал тавьсанд баярлалаа. Тэгээд халах монголчууд өөрсдийнхөө ихтгэл бишлэгийг алдаж болохгүй. Хан гардандаа итгэх хэрэгтэй.
Тэгээ хан гард яагаад ч одоо ийм нэг юм тогос шиг тийм шуунаас гаралтай биш тий. Анхаарал тавьсан байх.